За ажлын эсвэл санал түгэлтийг авч танилцлаа. Тариалангийн салбартай холбоотой. За энэ дотоодод тарьсан улаан буудаатай холбоотой асуудлууд дээр тодорхой саналуудыг бол гаргасан байна. За би хуучин ажлын эсвэл орж ирэхэд нэг асууж ирсэн гол асуудал байсан. За энэ юу вэ гэхээр энэ борлуулалт өндрөлттэй холбоотой асуудлууд байна. Дотоодод тарьсан улаан буудаа илүү гараад байгаа. Нөөц ихтэй болцсон. За импортоор бараг энэ 2021 онд 240 мянган тонн импортын тариа оруулж одоо бод оруулж ирсэн. За энээсээ үүдэд манай дотоодын тариаланчд бол ярьж байгаа зүйл маань бид нар одоо дотоодын тариаланчд өтрөм дээр одоо ерөөсөө ургацаа зарч байгаа байлоо. Нийт ургацын 30% нь борлуулагдаагүй 130 мянган тонн одоо буудаа ингээд өтрөм дээр байна гэдэг асуудлыг ярьж байгаа. Яагаад борлуулж чадахгүй байх гэхээр нэгд одоо юу гэдгийг нийлүүлэлтийнхээ илүүдээс боссноо яасан шалтгаан шалтгаан ярихтаа бол чанар муу савуулаг их чиг их хорогдлох гэдэг нэрээр бол ингээд байна гэдэг асуудалтай байдаг. Тэгэхээр та бүхний дүгэлтэн дээр ч гэсэн бас ингэж орж ирсэн байна л да. Ер нь энэ өтрөм дээр байгаа үлдэгдлийн улаан буудаг стандартын дагуу ангилж дахин хэмжээг тогтоох, зохих стандарт руу шилжүүлж борлуулах асуудлыг шууд шуурга шийдвэрлэх гэдэг асуудалтай байсан байна. Бид нар ч 2021 оны улаан буудаг асуудлыг яриад байгаа. Дотоодод үйлдвэрлэсэн, дотоодод тариалсан улаан буудаг яриад байгаа. Тэгэхээр одоо айл ургац сураалт дууснаас хойш бол ингээд 3 4 сар болчлоо. Энэ асуудлыг шийдвэрлэх боломж олцоо байгаа юм уу? Дотоодынхаа үйлдвэрлэлийг одоо тариаланчдыг бид нар дэмжих цаашгүй шаарлагтай. А яг борлуулах гэхээр одоо үйлдвэрүүд авахгүй байгаа гэдэг. Үнд нь өрөхгүй байгаа гэдэг. Тариалтын чанар муу, үрийн чанар муу гэдэг асуудлууд яриад байгаа. Тэгэхээр ажлын хэсэг маань энэ дээр одоо нэгж юу гэж үзээд байгаа. Мэргэжлийн яа маань одоо энэ асуудал яах юм бэ? Бид нар дотоодын тариаланч, дотоодын одоо хүнсчтэй бол ингэж хүндрэлж хэрэгдэл учруулж болохгүй. Бид нар дотоодосоо өөрсдийнхөө хүнсний хэрэгцээг, улаан буудаахаа хэрэгцээг хангадаг байх бол энэ бол бид бүхний нэн тэрхүүний зорилт. За хоёрт ажлын хэсгийн дүгнэлтнэр бас нэг ингэж байгаа. Монгол улсад импортоор оруулж ирж байгаа үрийн улаан буудаа болон хүнсний улаан буудаа чанарын асуулт онцгой анхаарч хяналт тавьж ажиллах гэсэн асуулыг тавьад байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилийн магадгүй дотоодод тариалсан манай тариаланчдын дотоодын тариаланчдын улаан буудаа чанар муу гэдэг үндслэлийг одоо яамнаас яриад байгаа гэдэг. Цавуулаг баг, чиг их, хорогдлох гэдэг асуудал яриад байгаа. Тэгэхээр энэ өөрөө яг импортын үртэй анхнаас хамааралтай байсан уу үгүй юу? Тариалтын чанар муу байна, үрийн чанар муу байна гэдэг чинь үрийн улаан буудыг хаанаас нийлүүлж ийнө гэхээр яамнаас засгийн газраас тариаланчд нийлүүлж байгаа шүү дээ. Импортын үрээр нийлүүлж байгаа. Тэгэхээр эхнээсээ яам засгийн газар төр өөрөө юм буруу зохицуулт хийж чанар муутай үрийн бууд авчирснаас болоод өнөөдөр Монголын тариаланч тохироод байна уу гэдэг асуудал байхгүй. А үнэхээр тийм байгаад бид нар цааш цаашдаа ер нь яаж анхаарах ёстой вэ? Чанар стандартын технологийн шаардлага эхнээсээ бид нар төр засагч гэсэн өөрсдөө зөв тавьдаг байх цаашгүй шаардлага бол байна аа. Ингэ шаардах. Тэгэхээр энэ хоёр асуудал дээр нэгд дотоодынхны энэ одоо хүндрэл бэхжилт асуудал яах юм бэ? 30 гаруй хувь зарагдаагүй нийт ургац сураалтын 130 мянган гаруй тонн тариаланч төвтрөндө борлуулалт хийгдээгүй. Дотоодын тариаланчд бол бухимдалтай байгаа. Энэ асуудлыг бид нар яалтаа шийдвэрлэх ёстой. А хоёрт энэ импортынхаа үр дээр юу яах ёстой? Цаашдаа үрийнхаа хангамж нөөцөө юу яаж бүрдүүлдэг болох вэ? Ингиж одоо өнгөрсөн жилийн шиг бараг 70% нь импортоор авдаг болох юм уу? Энэ бол маш буруу бодлого шаардаг. Энийгээ бид нар цаашаа зөвсөх ёстой. Энэ дээр нэг тавхан бас тайлбар хийлээч. За асуулт нь хариулъя. Яг туван чар яамнаас яах вэ? За туван гшүү. За энэ манай банк оронс байгуулагдсан ажлын хэсгийн яг одоо үндсэн бас гол одоо зорилгоуд шийдвэрлэх асуудлуудын нэгэнд энэ асуудал орсон. Энэ жил бол ариун их ургац авсан. Тэгээд ургацын одоо хорооч авсан улаан буудаан чанартай холбоотой асуудал байгаа. Байгаа юу байгаа бид бүхэн бас яг газар дээр нь үзсэн. Тэгээд дээрэс нь бас нэг асуудал нь болохоор тэр өнгөрсөн жил бид нар гайлийн ерөнхий газар руу албан бичиг явуулаад юу авсан. Хариулт авсан. Энэ 200 гаруй мянган тонн улаан буудаа хүнсний улаан буудаа импортоор авсан асуудал бол тодорхой хэмжээнд мэдээж энэ улаан буудаа борлуулалтанд бол сөргөөр нөлөөлсөн. Яг энэ одоо хурааж энэ асуудал нь сунжирсаар байгаад хурааж
Урх цуралтаа бараг давхцаач хөө орж ирсэн. Тэгэхээр гурлын үйлдвэрүүдийн сав нас эксүүлээд одоо бас энэ жилийн Улаанбаатар авах юм асуудал явагдсан. За тэгээ энэ дээр бид нар энэ асуудлыг шийдэх гэж бас нэлээд олон талаас нь ярьсан. За бүр одоо юу гэдгийг төвшний үйлдвэрлүү барьцуулагч энэ төр гэдэг энэ хүртэл ярьж утсан. За дээрэс нь засгийн газарт бас яг энэтэй зэрэгцээд хүсэлт очоод гурилын үйлдвэрүүд яг энийг худалдаж авах гурилын үйлдвэрүүдэд бол 150 тэрбум төгрөгийн одоо зээл, гурил тэжээл, рапсын шахтсны үйлдвэрүүдэд өгөхөр ингээд явж байгаа. Тэгэхээр энэ дээр ажлын хэсэг хідэн одоо төгрөг яг одоогийн байдлаар зээл гарчаад байгаа юу гэдгийг бас нэмээ хариулчих. Тэгээд энэ дээр тэднэрт зээлийн шийдэж өгөх замаар 2021 оны намрын ургацаас ургацын Улаанбуудаан авсан ургацын өрийг барагдуулах, за дээрэс нэмж худалдаж авах гэсэн ийм зорилгоор энэ зээл бол гарсан. За дээрэс нь энэ бүгд нарт Хятад ард улс руу гурилын экспорт хийх чиглэлээр Хятадын чанар хориоцорын газар руу явсан бичгний хариу ирсэн. Энэ дээр нэг 12 илүү 13 үйлдвэрүүд гурил экспортод гарах юм одоо боломжтой болж байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэлээд одоо цаашдаа ажиллая гэж энэ тогтоолын 2 дугаар одоо заалтан дээр оруулж өгсөө. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдийг бол хийсэн. За өлдөгт Улаанбаатар бол бас нэг жоохон зөрүүтэй байгаа. Гэхдээ энийг эцсийн тоог нь яамныхаа одоо гаргасан байх. За энэ жилийн урамшуулт дор Улаанбаатар хэмжээ бол 270 мянган орчим тонн Улаанбаатар орж ирсэн. Энэ нэмэгдсэн үү, хасагдсан үү, энэ хавьда байна уу? Тэрийг бас манай ажлын хэсгийн нэмээр хариулчих. А дээрэс нь яг борлуулагдаг Улаанбаатар бол 50-60 мянган байгаа. Энэ хүнсний Улаанбаатарт бол стандарт тэнцэхгүй байгаа. Тэгэхээр энэ дээр яг хэмжээ эцэлсэн үү? Тэгээд энийг одоо гурилын үйлдвэрүүдтэй ярьж борлуулах, тэжээлийн үйлдвэрүүдтэй ярьж борлуулах энэ асуудал бол яригдж байгаа. Тэгэхээр яам нэмээ хариулчих. А үрэн дээр бас нэмээ хариул. За 3 номер. Бодлого төлөлтийн газрын дарга болорчлон тэмүүлэн гишүүний асуултанд нэмж хариулт өгөө. Тэгэхээр энэ жилийн будааны үлдэгдэл одоо яг бид аж ахуйн нэгжүүдээр бас наривчлаад гаргасан байгаа. 50,000 орчим тонн удаан хүнсний улаан будаа ингээд борлуулагдаагүй байж байна. Тэгэхээр энэ 50,000 тонн будаа гэдэг бол өөрөө бас цэвэр чанартай холбоотой асуудал байгаад байгаа. Гурилын стандартын 4 ангиллыг бол давж одоо гурилын үйлдвэрт орохгүй байгаа учраас зүгээр тодорхой нэг хэсэг нь бол аж ахуйн нэгжүүд энэ дотроосоо нэг тодорхой нэг хэсэг нь бол аж ахуйн нэгжүүд өөрсдийн бололцоотой учраас борлуулалтаа хийхгүй төр хүлээгдэж байгаа тодорхой хөв байгаа. Ер нь бол дийлэнх нь одоо чанартай холбоотойгоор орохгүй асуудал байна. За импортын үрийн асуудал гэх юм бол өнгөрсөн жил бид нэр бол импортоор 120,000 тонн үр авсан. Тэгээ үр авахтаа энийг бол яам одоо хөрөнгөний гаргаж байгаа боловч мэрэгжлийн ялтын ерөнхий газрын улсын ахлах байцаагч очиж газар дээр нь ажиллаж энэ Орсын холбооноос бас нийлүүлэгдэх үрэн дээр бол ажилласан. Тэгээ шаардлага дээжийг авчирж одоо мэрэгжлийн ялтын давлгаа лабораторид өгөө шинжилүүлээд одоо үрийн чанарын стандартын шаардлагыг хангаж яах гэдэг гэсэн дүгнэлт гарсны үндсэн дээр одоо импортын үрийг бол импортоор оруулж ирж аж ахуй нэгжүүд өгсөн. Харин одоо 21 оны ургацын мас нилээдгүй хэмжээнд бас сайн ингэж гарч ирж байгаа нь сүүлийн жилүүдэд байгаагүй хэмжээгээр ургаж байгаа нь бол бид нар импортоор авсан үртэй холбоотой гэж ингэж үзэж байгаа. Мэрэгжлийн байгууллагуудын дүгнэлтчтэй гэж гарч байгаа. Ер нь бол үрийн чанар бол дандаа элит сортын үр байсан. Тийм учраас энэ бол үрэн дээр ямар нэгэн асуудал байгаагүй. Орчны дараа бас мэрэгжлийн холбогдох мэрэгжлийн ялтын байгууллагууд шинжилдэж ав шинжилж одоо ингээд дүгнэлтэд гаргаад тэгээд хаврын тарих үрийн шаардлагыг хангаж байгаа учраас тариалтанд гаргаж болно гэсэн зөвшөөрлийн дагуу бол гаргадаг байгаа. А зүгээр энэ жилийн энэ чанарын асуудал бол мэдээж энэ цагаагаарын нөхцөл байдалтай холбоотойгоор өдөр шөнийн температурын зөрүү бол хитих байсан. За өдөртөө тэгээд шөндөө одоо энэ 21 оны тариалтаас хойш нилээдгүй хэмжээнд хүйтэн байсан учраас ингээд технологийн хугацааны болцтой үйлдүүлж ингээд чанар бол чанар цөргөөр нөлөөлсөн ийм асуудал гарсан байгаа. Тэгээд энэ асуудалдаар бид нар бас холбогдох байгууллагуудтай хамтарч бас дүн шинжилгээ хийж ажиллаж байгаа. Тэгээд цаашдаа нөгөө талдаа өгөх юм бол чигхтэй байсан учраас бас тодорхой хэмжээний
ургамлын өвчин бас явсан байгаа. Энэтэй холбоотой бол мэрэгжлийн байгууллагын дүгнэлтийг гаргаж зөвлөмж хөрвүүлж ингэж ажиллаж байгаа. Буудан энэ намрын ургац сургалтанд шаарддагдах ургац сургалтын одоо энэ борлуулалтыг дэмжих зорилгоор бол 150 дэрэм дөрвийн хөнгөлтэй зэлийн их үсвэрийг 10 их найдын төлөвлөгөөний хүрээнд бол гаргасан. За өнөөдрийн байдлаар бол 11 аж ахуй нэгж 42.4 тэрбум төгрөгийн зээлийг бол авч энэ намрын ургац сургалтаас одоо борлуулалт хийсэн байгаа. За аж ахуй нэгжүүд бол өөрсдийнхөө хэмжээнд авсан будааныхаа төлбөрийг бол ингээд төлөөд өнөөдөртөө бол ямар нэгэн асуудалгүй ингээд явж байгаа. За урамшуулт тамрагч байгаа будааны хэмжээ бол 275 сая тонноор байгаа. За ер нь бол гурил үйлдвэрлэлд нийлүүлэгдсэн буудаа бол 306 мянгаж энэ намрын ургацаас гарсан. За зарим нэг нэрвхийн аж ахуй нэгжүүд бол урамшуулт хамр урамшуулын материалд бол өөрсдийнхөө хүсэлтээр ингээд урамшуулт хамрагдахгүйгээ материалаа ирүүлэхгүй байгаа. Үүнтэй холбоотойгоор тоо тодорхой хэмжээр буурч байгаа гэж харж байна. Баярлалаа. За асуултанд хариулъя. Инх төвшин гишүүн.